Баянгол дүүргийн төрийн цахиргааны байгууллагуудын ажилтан албан хаагчдын тэмцээн спортын дөрвөн төрлөөр ширүүн өрсөлдөөнтэй болж өнгөрлөө. Тэмцээнд Баянгол дүүргийн харьяа 34 байгууллагын 570 гаруй ажилтан албан хаагч оролцлоо. Ард иргэдийн эрүүл байлгыг гэж байгаа хүмүүс өөрсдөө нэгдүгээр бас эрүүл байх хэрэгтэй. Эрүүл байхын тулд спортоор хичээлдэг байх хэрэгтэй гэсэн ийм одоо онцлогоор өнөөдрийн тэмцээн бас ач холбогдолтой. За нөгөө тэгүр энэ төрийн захиргааны байгууллагууд бол хоорондох уялдаатай ажиллаж явах хэрэгтэй. Бие бинийгаа сайн мэддэг байх хэрэгтэй. Тэр үднээс энд бол ингээд нөхөрсөг тэмцээн хийгээд энэ ажилтан албан хаагчд мань хоорондоо танилцаад ингээд байх нь бас төрийн ажилд бас тус тэмтэй гэдэг юм аа. Одоо чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх, за танилцах, хамтран ажиллах олон талын бас одоо төрийн байгууллагуудын хамтын ажиллагааг сайжруулахад их үр дүнтэй гэж бас бид бүхэн үнэлж байна. Баянгол дүүрэг ажилтан албан хаагчдынхаа эрүүл мэндийг дэмжих чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх зорилгоор 6 дахь жилдээ энэхүү спортын тэмцээнийг амжилттай зохион байгуулж байна.